Байцгаана уу? За, тэгээ өнөөдрийнхөө бичлэгийнхээ Банана утга учирыг одоо манай найз тайлбарлана. За, тайлбарла. Тэгээд хоёр маань ингээд юм ярилцсан. Бэлэг өөртөөхөө хийсэн одоо уран бүтээл гэх юм уу. Тэгээд би болохоор нэг иймэрхүү юм хийсэн. Манай найзын хийсэн юм гэх юм бол ийм том цаасан хайрцагтай одоо амбуу. Энэ дээр нэг өнөр юм зурсан. Тийм. Энэ дотор болохоор би утас хийсэн. Тэгээд Миний энэ өнгөнүүд нь болохоор утасных нь кейснүүдийг тийм илрүүлж байгаа. За, тэгээ одоо тэгээд та хоёр солилцсон. За, эхлээд би найздаа бэлэг өгнө, манай найз задлана. За, өөрийгөө танилцуул өөрийнхөө. За, намайг Баярын Дээшлэн гэдэг. Би 2 дугаар сургуулийн 5 ангийн. Тийм. За, би өөрийгөө танилцуулъя. За, мэ. За, Яг гоё том толгой миний толгойноос том. За, өөрийгөө танилцуулаарай. Намайг Наранцэцгийн Саяна гэдэг. Би 6 ангийн ангид сурдаг. 2 дугаар сургуулийн 6 ангийн анги. За, одоо задлаа. За, удаан ийм задalтай за. Бүгд задлаасай. Алла бэчи. Бэчи, би хайч аваад ирье, хайч аваад ирье. За, бэчи. За, мэ. Мэ. Мэ ба. Та нарт аймар гоё юм үзүүлэх үү? Би зургийг харуулах гэж хичээе. Ийм зураг зурсан. Өө, одоо гоё харагдаж байна. Ийм зураг зурсан. За. За, манай найз ганцаараа. Вау. Wow, so cute. Энэ өөрөө бүр ингэж тайлдаг юм. Би энийг өөрөө бичсэн. За, унш унш чанга унш. Энэхүү зүйлийг задлан даа гэнэ. Задлахдаа. Энэ дээр байгаа өнгөн тэмдэгтийг өөрийн хүссэн өнгөөр сонгож Сонгох үүрэгтэй. За, би болохоор энэ шар ингээд хайж манай ангийн хүүхдүүд тасчаад одоо намайг анги дээр очихоор хүй хүй хүй, дотор нь наача карт нь байгаа. За, карт нэг юу ч юм бэ? Нэг юм шиг байна. За. Өнөөдөр шүү. Юу? What the hell me? Би наадах чинь бүр бүтэн өдөржингөө сууж хийж байсан. Аймар зовсон. Oh my God. Yo, what the fuck? Харж байсан салгалаад унаашлаа. Энэ бол яг манай найзын царай. Яг ийм царайтай. Нүрээ будчих юм шиг за. Нүрээ будчих юм бол нэг Нүрээ будаагүй хэсэг нь тэнд байгаа. Гэхдээ би хийгээгүй харуулахгүй. Дараагийнхаа бичлэг дээр харуулнаа. За, тэгээд би ингээд манай найз аль өнгө нь гарч ирээрэй гэж хүссэн. А, энэ дотор карт байгаа юм шүү дээ. Үгүй, энэ дотор байхгүй, шууд ингээд энэ ч байгаа. Шууд энэ нөгөө талд нь зурсан байгаа. Өө, байж чи мэднэ те. Одоо байж ингээд доош харуулаач. Secret гэх юм бол юм асуултын тэмдэгтэй байгаа за юу. За, тэгээд нэг карт нэг иймэрдүү юм байгаа, би найздаа харуулах. Манай найз харах гээд бүр нүдээ хааж. За, харцгаа. За, хар. Юу вэ? Юу вэ? Юу вэ? Secret байна. Энэ надад secret гарчсан байна. Тэгээд л юм гоё юм байна. Тэгээд дүлцэн нөгөө. Үс хийж чадаагүй. Ээж, одоо чи энэ Үс хийх хэцүү байсан. Энэ хар чи ингээ үс хийж штэ. Чи ингэж гэж байгаа. What the fuck, яг юм шиг. Нөө манай найз аймар алсансан юм. Тэгсэн нөгөө бочлоо. Big me. Big me. Big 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 me. Одоо чи юу яа? Энийг яа буцаагаад хайрцаг дотор хийж. Я, одоо би найздаа юм аа. Энийг нь та нар уншсан бол нэг намхан бор тийм тэр бол за одоо хайч хайч хайч. За, ийм юм байна за юу. За, энийг нь уншаад байх юм. Сайн байна уу? Задлаад үзээрэй гэнэ. Тэгээд энэ чинь аймар юм зураа. Тэгээд энэ чинь ингээд зурсан байна. Хойд талын за би одоо хүүх ийм хөнгөтэй. За, алийг хүсэж байна гэхээр за энэ шар. Цэнхэр, тэгээ secret-ийг хүсэж байна. Шар, цэнхэр, secret-ийг хүсэж байна. Яа. За, тэгээд Тэгээ чамаа аймар. За, байж бас энэ хотуудын дуртай л. Үзмийн ягаан энэ бас хүсэж байна. Ягаан ч юм уу, ягаан ч. За, үзмийн ягаан энэ юм шиг байна. Энэ үзмийн ягаан, цэнхэр, тод цэнхэр, secret хүсэж байна. За, одоо Задлах юм болохоор юм чамаар юм улаан. Жоохон. Oh my God, юу вэ? За, одоо задлацгаая. Бидний Марио. Карт байгаа мó? Карт карт байгаа л би л үү. Чи яагаад? За. За, зүгээр карт нь энэ хэдээс л харчих юм. За. За, харцгаая. Цэцнийхэн дэлгэц нэг юм. Oh my God, би яг ийш бичлэг рүү харсан чи шууд өнгийг харчлаа. За. Oh my God, энэ одоо юу юм бэ? What the fuck? Яа. Энэ юу юм бэ энэ одоо? Тэр ингээ өмнөд нь ингээл гоё. Энэ Хазай яг iPhone юм шиг байна. Нэг мандарин зураг хийсэн юм. Энэ аль бол нэгдсэн тэгжиж тэгжингүүтээ ингээд камер тэгчингүүтээ дотор нь гурван application байна за юу. iPhone ийм Samsung шиг ийм юмтай байт юм. Тэгээд за, миний хамгийн их ашигладаг TikTok байна. Тэгээд Snapchat аваа бас. Snapchat байна. Тэгээд ер нь бол гоё гэх юм уу? Тэгээ Гоё. гоё. За, одоо манай найз бас YouTube сурагтай. Гэхдээ утсан дээр бүр аймар их за юу, бараг 100 гаруй бичлэг хийжээ. Ерөөсөө оруулдаггүй, хичээд идэв үү яагаад гэдэм өвчтэй юм шиг. Би Ер нь бол одоо би ангийнхаа хүүхдүүдээс ичгүй. Би одоо ангийнхаа хүүхдүүдээс ичгүй шууд. Чо майл гэд. Маа энийг маа энийг дараа нь энийг бас энийг ав. За, би эхлээд байж би эхлээд анааг нэг. What the fuck? За шубая манай найзын нүүр нь хавхар. What the fuck? Энэ намайг Ийм гоё цагаан малаа шүба ия. Энэ бүр аймар англи хэлтэй аймар сайн. Миний юм. Юу гэжтэй. What the fuck? What the? А, энэ За, тэгээд ер нь бол бүгдэнд нь 10-аас 10, 50-аас 50. Одоо чи миний юм. Одоо нэг байранд амьдардаг байхгүй өөр хүмүүс байхгүй. Яа, Ордон гэрээс дүүс юм бол чи өөрөө дүүгээд над дүүгээ байсан. Одоо байгаа царай. Баяртай. Баяргүй. Баяргүй. Би 15 болсон. 15 болсон. Би тэгэхээр сайхан зодлоо. Би нэг шууд ална хүстэй байж үсээн Яа. Хамгийн гоё. Баяргүй. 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 Баяртай. Баяртай. Дараагийн бичлэгийн үзмээр Flowers.